энэ Марко Полог хятад очив уу гэж маргадаг хэсэг эрдэмтдгий. Тэд нар бол үгүй одоо энэ хүн бол очисон бол савах гэж өстой нэг сони юмар идэж яана гэж бичсэн. Ерөөсө бичиггүй шүү дээ энэ очингуу хаач гэдэг юм уу. Тим маягийн бас тайлбарлах нийлэн байдаг л та. Аа мөхөөлц ус гардаг. Мөхөөлц кинон дээр гардаг гэдэг юм. Би номын олон жилийн өмнө үзсэн тийм мөхөөлц гэж юм санахгүй. Гэхдээ тэр кино бол нөгөө номын аягүй хатуу дагаж хийсэн болохоор гарч ирсэн би санахгүй гэж магадгүй.